Монгол улс өөдөдөж, девшиж, дэшилчих байгаа болохоор санаа зовдกу ажиллал хий гэдэг хамслыг бид хангалттай сонсож байгаа. Нэг осонд өдөд том болцоод үлгэр тэтгсэн айл ява. Хүүхдүүдийг загнаад найзгаа цаашлуулах болохоор бид үлгэр тэтгэх хэрэггүй гэж санаулдаг. Тэгсэн мөртлөө амьдрал дээр өөртөө үлгэр тэтгэсээр байх бололтой. Улс орны хөгжил өдрүүд рүүр дэшилж эцинцхи өсөлт барыг 20% хурж байна гэсэн баяртай мэдээгээр тарих уу гэж байна. Өмнө төрчийн хөгжил гэтэл 6% та байгаа тэдний хувьд барыг сүүрл гинлээ. Гэ ски хөгжлөөрөө манай гаралтай байгаа улс орнуудын тархин дээр нэгч гэж байна гэж үл гсэн үлгэр тэтгсэн арил явна. Яа харахгүй бол монголчууд үлгэр тэтгч гсэн итгэсэн итгэл нь хүлээс болчихсон. Тэр хүлээсэндэ баригдчихсэн л явна. Өр ихтэй болохоор үлгэр тэтгэж явах нь гоё л байдаг бах. Малцд малла банкд тавьчихсан. Тэгээд амдэрхийн хэрхэнд өрө барагдуулахын тулд өнөө хүмүүс чинь банкны мал малсаж байна. Төрийн албан хаагчдын цалингийн зээлийн өртөө, аригаагүй хэсгэн лизингийн өртөө, баяжууд нь банкны өртөө бас ус төрчтөнд би бид дэ өртөө. Энэ өрийг бараг саар. Тэгээд өрөө төлч чадахгүй нэлбгүй ажилгүй хадаг сүлдэн шороо орондороо шүүгэ алга сахиад л. Өрөө гайгүй их шиг төлчөхгүй л өршөөд хамраг дадл явж байгаа. Улс орн н гадны хөндөртө ингэж харахаар монголчууд баяж дээшлж өөдлж өндөйг одогоо юм алга. Хамгийн наазах нь гэхэд ламбарт доочиж жихээ шовтолж хуруугаа хоолслох байдал байсан арал байна. Энэ бол мэдээж мөнгө төгрэггүй байгаа болохоор хитэн төгрөг хэлбэрхэн олоод хэрэглээнд зарцуулж дараагийн мөнгөөрөө түүнийхээ хүүг төлж аваад дахиад жаахан байж байгаа бол буцаага тавддаг би гүк үлгэртний итгэж ховцоо аавах мөрөөдөлтөө хатчил яваа. Өдө том болцоход л үлгэрт ихсгэгэйдлээ